Тэгэхээр энэ баялагын сантай холбоотойгоор бол төр ахиад нэг мөнгө хөрөмтлүүлээд тэгээд зарцуултыг нь бол төрөөс ахиад хийн гэж ярьж байгаа. Гэхдээ өнөөдөр бид нар 33 их найдыг одоо зарцуулж байгаа засагтай байгаа. Тэгэхээр нэг зүйлийг ингээ харахаар бид нар дандаа ирээдүйн цаг дээр л иргэдээ маш гоё болчихно. Ирээдүйн цаг дээр бид нар асуудлуудыг шийдчих юм шиг ярьдаг. Тэгээд уран дулаан цаг ирчихээр одоо бид нар ахиад утааны асуудлаа мартаад хайж байгаа юм шиг байна. Тэгэд энэ 7 хоногт бол бас зайлшгүй энэ ерөнхий сайдтаас бас асуух зүйл гарч ирчээд байна л да. Агаарын бохирдлыг бууруулах үндэсний орооны ажлын албанаас болохоор хувийн компаниуд руу шингэрүүлсэн хийн түлшийг одоо ирэх 25-26 онд ашиглаад яваа гэдэг ийм чиглэл ч юм уу албан бичиг бол ирээд яваад байгаа. Тэгээд ер нь бид нар энэ утааны тухай асуудлыг шийднэ гэж бөөн үндэсний ороо байгуулаад нэг хилцээрүүд хийгээ яваад ирсэн. Тэгээд тэрнийхээ эцэст нь шингэрүүлсэн хийн түвшийг сонгосон юм уу Монгол улс өөрөө. Тэгээд энийг хэн ямар замаар хэдэн төгрөгийн үнэтэйгээр нийлүүлж байгаа юм бэ? Энэ ямар байдлаар шийдлүүд нь гараагүй байхад ингэж шууд хувийн компаниуд руу одоо хорооноосоо тийм шаардлагууд тавиа явж байх нь хэр зүв юм бэ? Иргэдийн хувьд болохоор ер нь саяхан л хэдэн хүн амь насаараа охирлоо, хордлогонд орж угаартсан хэдэн мянган хүн байгаа. Тэгэхээр энэ хүмүүсүүд дээр бид нар ахиад 5-7 шахмал түвшийг ашиглаад байж ах уу эрх өвөл. Тэгэхээр хавар болоод ирэхээр энэ утааны асуудлаа орхичдаг. Тэгээ шийдэл нь ерөөсөө гараагүй тал талд өөр бодлогууд ингэж яваад ахаар чин хувийн аж ахуйн нэгжүүд нь бол бизнес төлөвлөлтөө хийгээд явахад хүндрэлтэй. Иргэд нь бол энд бүр амь нас эрүүл мэндээр хүртэл хохироод ингэж явж байна. Тэгээд бид нар энэ ирээдүйн цаг дээр баялагын сангийн асуудлуудыг шийдэж ч юм уу ирээдүйдийн юмнууд шийдэгдэн гэж харах гэхээс илүү өнөөдөр байгаа цаг үе дээр уран дулаан цаг дээр ч гэсэн бид нар энэ утааны шийдлүүдээ маш тодорхой гаргаж ирэх ёстой гэж харж байна. Тэгэхээр ерөнхий сайдын хувьд та 25-26 оны одоо өвөл Монгол улс ямар байдлаар энэ халаалтыг шийдэх юм бэ? Яаж явах юм бэ гэдэгт яг тодорхой хариулт өгөөч. Баялагын сан бүрдэх энэ процесс одоо оюутлогоо Эрдэнэт гээл бас нэлээдгүй юм болсон. Бид нар бүгдээ мэдж байгаа. Оюутлогын 2.3 тэрбум доллар тэглэгдэхгүй болохоор 34% та холбоотой асуудлыг одоо баялагын сангийн нэг бүрэлдэхүүн хэсэг гэж хуульчлах боломжгүй болчиход байна. За ингээд энэ бас нэлээдгүй асуудал болсон. Эрдэнэттэй холбоотой асуудал нэлээдгүй асуудал бас болсон. 49-тэй холбоотой асуудал маргаантай байхаар Эрдэнэтийн 34% бас одоо хоригдлын санд орох юм боломжгүй болчихсон. За дээрэс нь хөтөл гэдэргээд юм олон асуудлууд гарсан. Тэгээ энэ бүх асуудлуудыг шийдэж л одоо түрүү жилийн хууль батлагдсан. За энийг бол одоо жаргасайхан гүшүүн сайн мэдж байгаа. За үүнтэй холбоотой ийм олон асуудал дээр нэлээдгүй юм олон одоо төвөгтэй зүйл дундуур энэ баялагын сан яваад за өнөөдөр бас бид нар яригадаад одоо яг уу гэхээр стратегийн орд эзэмшиж байгаа компаниудтай хилцэл хийх зайлшгүй шаардлага үүсэж байгаа. За өнөөдрийн энэ ярьж байгаа олон энэ ордууд за өнөөдрийн байж байгаа энэ уур амьсгалч гэсэн яг үүний цаана байгаа наан цаана олон одоо ил тоглолтуудаас болж байгаа юм байгаа. Энийг бид нар бүгдээрээ мэдж байгаа. Үүний ард бид нар гарах учиртай. За ингэхгүйгээр бид нар цаашдаа одоо томоохон уул уурхайн төслүүдийг хөдөлгөх боломжгүй, нийгэм хүлэмжшэрхгүй. Тийм учраас өнөөдөр бид нар одоо үннээ яриад ил тод ярилцаад парламентаар оруулж ирж асуудлуудаа яриад тэгээ шин ийм төслүүдийг өмнөх алдаагаа давтахгүйгээр гаргах ийм л зүйл рүү явах нь бол зүйтэй. Өнөөдөр бид баялагын сангийн тухай хуулийг яг сонгодог агуулгаар нь батлаад яг 1 жил болж байна. Хэрэгжиж эхлээд. Хэрүүлтэй оруулалтаа зөндөө юм одоо болсон. Би бас хэлсэн. Оюутлогоотой холбоотой 2.3 тэрбум доллар тэглэгдэх гэж их хурлаар 3 удаа бас нэлээдгүй л тийм ихтгэлцээ өрнөсөн. Эрдэнэтийн 49-тэй холбоотой асуудал бас бөөнл юм болсон. За наад дархан төмөрлөг хөтөлгээд. Гэхдээ энэ бүх зүйлийн үр дүнд бид нар үндэсний баялагын сангийн тухай хуулийг өнгөрсөн жил баталж чадсан, намууд зөвшөлдөж чадсан. Одоо өнөөдөр мэдээж бид нар 1 жилийн дараа одоо яг нэгдсэн 3 сангийн тухай ярьж байна. Тэгээд дэлгэрэнгүй тайлбарлах гэсэн учраас би одоо маш товч байдлаар
стратегийн ордын 34% болон түүнтэй одоо тэнцүүлж зөвшөлдсөх борлуулалтын орлого эсвэл одоо амнат за үүнийг бид нар одоо хэрхэн томьёолох вэ гэдгийг өнөөдөр бас бид нар ярьж байна. Үндэсний баялагын сангийн төлбөр гэхүү орёлттой гэдэг ойлголтыг хэрхэн тодорхойлох вэ? Энэ бол иргэдийн хуримтлалын нэгдсэн сан. Гэхдээ энэ бол банк шиг одоо боловсрал, эрүүл мэнд, орон сууцнд зарцуулагдана. За мэдээж жишээлбэл орон нутг руу одоо иргэд шилжиж байгаа бол давуу байдлаар тэр сангаас төрүүлж одоо зээл авах ч юм уу ийм боломжийг бол одоо энэ менежментийн баг бүрдүүлнэ. За энэ бол хуримтлалын сан. Тийм учраас өнөөдөр маргаан болоод байгаа стратегийн ордуудын 34% холбоотой асуудлыг яаж бид нар амнаатаар юм уу эсвэл борлуулалтын орлогоор эсвэл 34%-аар нь байлгах вэ гэдэг хуримтлалын нэгдсэн сан хэрэгжих одоо хамгийн том юм сорилт өнөөдрийн одоо мэтгэлцээний гол асуудал болчиход байна. За энэ ингээд үе шаттай их хурлаар орж ирнэ. Тус бүрдээ бас нэлээдгүй мэтгэлцээнтэй. Энэ дээр парламентын одоо гишүүд за манай иргэдийн хувьд ч тэр одоо туйлын мэдээлэл нэгтэлж одоо маш хэрсүү хандах ийм одоо чухал сорилтын дундуур бид нар гарнаа. Тус бүрдээ л бас томоохон асуудлууд дагуулна. За хоёр дахь нь бол хөгжлийн сан. За сая жаргалан гишүүн ч бас асууж байна. Үнэн яагаад уулуурхайн баялагийг ашиглуулад байгаа мөртлөө манай орон нутаг хөгжихгүй байгаа юм бэ гэдэг асуудал. За энэ бол аргагүй бас амнаад 65% нь одоо шууд ирээдүйд гэж хуваарлагдаж байгаа учраас зөвхөн улсын төсөв бүрдэхтэр л уулуурхайн одоо энэ томоохон төслүүд нэмэр болж байгаа. За гэтэл бид нар төсвөө уулуурхайн төслүүдийг яваад болохоор дагаж тэлээд байна гэж. За цаашлаад бид нар төсвийг бол уулуурхайн бус орлогоор за уулуурхайн орлогын зохих хуваар одоо бүрдүүлдэг байх ийм эрх зүйн орчноор бол үндэсний баялагын сангаар дамжиж хэлж учиртай. За ингээд зарим жил одоо мэдээж нүүрсний ч юм уу за зэсийн үн өсвөл тэрнгүүрээ дамжаад бид нар шууд дэд бүтцийн төслийг хийдэг байх хэрэгтэй. Багасчвал хийхгүй байх хэрэгтэй. Тийм учраас энэ асуудлууд дээрээ бид нар одоо ингээд нэг жилийн дараа өнөөдөр бол ингээд дүгнэж ярилцж байна. За цаашлаад засгийн газар дээр дүгнэж яриад бас бүлгүүд дээр танилцуулаад ингээд одоо тодорхой бас хэд хэдэн юм эрх зүйн орчныг өөрчлөх нь бол зүйтэй юм а гэж үзэж байгаа. За энэ бол ингээд хөгжлийн сан. Зарчим нь бол иргэд орон нутаг уулуурхайн төслийг дэмжиж байгаа бол төрүүлж хөгжих зарчим. За энэ бол одоо бас одоо олон нийтийн дэмжлэгтэй байх тал дээр бол туйлын чухал юм аа. За мэдээж ирээдүйд хатгалагдах ирээдүйн өв сан. Ирээдүйн өв сангийн аривжуулах менежментийг илүү боловсронгуй болох асуудал. Энэ гурвын нэгдсэн менежментийг үндэсний баялагын сан гэж нэрлэж байгаа. Тийм учраас бид нар үндэсний баялагын сангаа хамгаалах учиртай хуулийг хэрэгжүүлэх ёстой. Хилцлүүдээ хийх ёстой. Тэгээд баялаг үндсэн хуулийн дагуу өнөөдөр ба ирээдүйн иргэдэд иргэдийн сайн сайхан амьдрахад асуудлаа шийддэг байх хэрэгтэй. Ягдгүй л экспорт 90% учраас. За тэгээд бол үндэсний баялагын сантай холбоотой асуудал дээр л асуулт хариулт яг энэ цаг дээр яригдах нь зүйтэй байх л та. Шаардлагатай тохиолдолд илүү одоо дэлгэрэнгүй мэдээллийг одоо хотын удирдлагууд болон мэргэжлийн хүмүүсийн байлгаж байгаа бэлтэж чад ярих нь бол илүү зохистой баг. Зүгээр баялагын сантаа уялдуулаад ярихад яг л наад асуудлыг л одоо үндэсний баялагын сан дээр бид нэр шийдлээ гаргамаар байгаа юм. За нэг ийм 2-3 асуудлууд байна. За нэгдүгээрт за Монгол улсын экспортын 90% уулуурхаа гэдэг. За тийм үнэн. За тэгэнгүүт уулуурхаан төслүүдийг өнөөдрийн байгаа асуудлуудаа шийдэж зарцуулмаар байна гэдэг. За энийг одоо ингээд шийдэх нь зүйтэй. За гэтэл юу вэ гэхээр төсвөөр дамжуулж ийм асуудлыг шийдэх ёсгүй гэдэг. За ингээд төсөв алдагдaltaгүй батлахын зүйтэйгээ ингээд баталсан. За тэгэхээр төсөв бол цаашдаа зөвхөн боловсрол эрүүл мэнд төрийн албаа хаагчдын одоо цалинтай холбоотой асуудлыг л одоо шийддэг ийм одоо хэв маяг руу явна гэсэн үг. За энэ ч зүг баг. За тэгвэл одоо яаж шийдэх вэ гэдэг асуудал.
Өөрөө агарын бохирдол ярьж байна. Сая Тэмүүжин гишүүн болохоор ер нь ийм одоо давхар төсөв яваад байна гэж байна. За тэгээ одоо яг хаагур нь явах уу? Энийг бид нар ингээд их прагматик ярмаар байгаа юм. Зүгээр ингээд яг мэдээж иргэдэд бид нар ингээд өөрөөсдийнхөө бодлоор мэдээлэл өгчдөг. Тэгээ яг үгээр бид нар ингээд дунд нь нэг юм тэтгэврийн гацаа гэдэг шиг ингээд хөгжлөө гацаачих нэг ийм асуудал руу орчиж байгаа. Тийм учраас үндэсний баялагын сангийн энэ концепц бол ирээдүйдээ хадгалъя. Ирээдүйдээ хадгалъя. Гэтэ тэр нь бол одоо амнаатын за 50 орчим хувь байгээ. Хөгжлийн сандаа зарцуулъя. Хөгжлийн сандаа зарцуулъя. За уул уурхай одоо ашиглаж байгаа орон нутаг төрүүлж хөгждөг бай. Гэдэг энэ асуудлыг л хэрэгцээ үед бид нар ингээд одоо хуульчил тодорхой болгохын зүйтэй юм аа гэж л үзээд байгаа юм л да. За иргэдийн нэрийн дансанд одоо хоримтлал үүсгье. За энэ нь харин зохих түвшиндээ ямар авах вэ? 34% ноогдол ашиг нь хаана орох юм? Амнаат нь хаана орох юм? Гэдэг энэ зарчмыг бид нар тогтохгүйгээр том тоо яриад за уул уурхайн төслүүдийг одоо хөдөлгөх нь зүйтэй гэж яриад тэгээд бид нар дахиад ингээд дороо хийрэгчтэй байгаа байхгүй. Тэгэхээр одоо бид нар юу ч гэсэн бас их хурлын гишүүд та бүхэн маань их нухацтай бодорой гэж хүсэж байгаа. За одоо уул уурхайн баялагаар бид нар дэд бүтцийн асуудлыг шийдэж болохгүй. Одоо value exchange хийх нь бол буруу гэдэг. За ингээд шийдчих шиг амархан юм байхгүй. За төсвөр бас ийм асуудлыг шийдэж болохгүй. За зөвхөн бие өвтийн хэлбэрээр ч юм уу ингээд одоо хувийн хвшлэр шийдүүлнэ гэдэг. Гэтэл хувийн хвшил ашигтай бизнест л орно. Хувийн хвшил нийслэлийн дэд бүтцийг одоо шийдвэрлэх тийм үүрэг хүлээхгүй. Тийм учраас энэ бүх зүйлүүдэд бид нар баялагын сангаар дамжуулж бусад улстай адилхан хөгжлийн сандаа бид нар ямар зарчмаар хандаж асуудлуудаа шийдвэрлэх вэ? Ямар зарчмаар бид нар хадгаламж үүсгэх вэ? Ямар зарчмаар уул уурхайг ашиглуулж байгаа орон нутаг илүү давуу эрх эдэлж хөгжих вэ? Энэ зүйлийг нь бидний хувьд одоо хамтдаа нээж өгөх нь л одоо үндэсний баялагын сан. Тийм учраас энэ дээр бид нар ойлголтоо нэгдэх нь бол одоо туйлын чухал юм. Энэ дотор агарын бохирдолтой холбоотой, нийслэлтэй холбоотой олон асуудлууд баялагийг хэрхэн зөв зохистой ашиглах вэ гэдэг менежмент дээр л байгаа шүү дээ. Яагад гэвэл экспорт 90% уул уурхай юм чинь. Цаашлаа гэсэн бид нар одоо аялал жуулчлал, хөдөө аж ахуй, эрчим хүчгээ тэргүүлэх салбаруудыг гаргаж ирж болно. Гэхдээ цаг орно. Цаашлаа ч гэсэн ойрын одоо 15-аас 20 жил, за 30 жил магадгүй уул уурхайн салбар Монгол улсын тэргүүлэх салбар хэвээр л байх болно. Тийм учраас олон нийтийн дэмжлэг авдаг, нийгмийн дэмжлэг авдаг, орон нутгийн дэмжлэг авдаг уул уурхайн хөрөнгө оруулалт, уул уурхайн салбарыг хэрхэн хөгжүүлэх вэ гэдэг бол баялагын сан. Энэ нь өөрөө юу вэ гэхээр нийгмийнхээ тулгамдсан асуудлуудыг шийдвэрлэх ийм одоо боломжит механизм руу явах хэрэгтэй л гэсэн үг. Өнөөдөр энэ механизм оновчтой биш байсан учраас л уул уурхайн салбарт бас тодорхой хэмжээнд нийгэм одоо ийм хүлэмж хүрэх байдал өгөхгүй байгаад байгаа нь үүнтэй холбоотой гэж хариулъя. Ягаад гэвэл би баялагын сангийн талаар л өнөөдөр ярих дигийн ийм хуулийн хязгаартай учраас.